Сагаг цайг 5 ширхгийг худалдан авбал нэг ширхэг үнэгүй бэлэглэнэ. Сагаг эрүүл мэндийн цай. Юм бүхэн хөгжихийн хэрээр бидний идэж ууж хэрэглэж байгаа хүнс маань бидний эрүүл мэндэд занал хийх болжээ. Таны яг одоо идэж байгаа хоолноос шалтгаалan, гадуур хоолсноос шалтгаалan та хеликобактертэй болж байгаа юм шүү дээ. Эсвэл энэ стресстэй өдөр тутмын ачаалтын нийгмийн ачааллаас болоод таны зүрх судас өвдөж, за зовирлож байна уу? Харин эдгээр зовиур өвчлөлүүдээс ангижрахын тулд бид байгаль эхийн гаралтай органик бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх нь зүйтэй. Тийм ч учраас Stretch Shop та бүхэнд өнөөдөр за байгалийн 100% гаралтай сагаг эрүүл мэндийн цайг танилцуулах гэж байна. Сагаг нь энгийн болон хар сагаг гэсэн хоёр төрөл байдаг бөгөөд олон зуун жилийн түүхтэй хар сагаг нь бүгд найрамдах Хятад ард улсын баруун өмнөд хойд хэсгийн өндөр уул нуруудаар далайн түвшнээс дээш 2900 метрийн өндөрт ургадаг эмийн ургамал юм. Хар цагааг бүхий цайн найрлагандаа нүүрс ус, эрдэс бодис, хлорофилл, уургаар баялаг төдийгүй. 70-аас 90% нь флавоноид буюу рутин, 18 төрлийн амин дэм, 9 төрлийн өөх тос сармөгжүүлэх хүчил, B1, B2, B6, кальц, төмрийг агуулдаг. Сагаг цай нь болохоор ер нь хүний бие махбодод хэрэгтэй амин дэм, эрдэс бодисуудыг ихээр агуулдаг. Сагаг цайг тогтмол одоо өдөр бүр хэрэглэснээр даралт бол хэвийн хэмжээнд одоо тогтворжж байгаа. Чихрийн шижин өвчтэй хүмүүсийн цусан дах сахарын хэмжээ бол одоо удаан тогтмол хэрэглэснээр аягүй сайхан тогтворжиж ирж байгаа. А мөн хеликобактертай хүмүүс удаан хэрэглэснээр хеликобактерийн хэмжээг хэвийн түвшинд барьж болж байгаа. А нойронд муу ч юм уу тийм хүмүүс бол төв мэдрэлийн систем тайвширснараа нойронд их сайн болж байгаа. Өвс үндэсний жор бичиг, Хятад эмийн их тойл бичиг хэмээх эмийн ургамлын эртний сударт бичснээр сагаг хэмээх ургамал нь мэдрэл тайвшруулах, цусны эргэлт сайжруулах, бүдүүн гэдэсний хий гаргах, халуун даралт бууруулах, өтгөн хаталт, ханиалга, бактра, төрөл бүрийн үрвсэл гээд гоо сайханд хүртэл эерэг нөлөө үзүүлдэг болохыг онцлон тэмдэглэж мянган лан алтны үнэт мөнх наслах нууц хэмээжээ. Сагаг эрүүл мэндийн цайны хувьд за Монгол үйлдвэрлэлийн үндэсний брэнд бүтээгдэхүүн байгаа. Тийм ч учраас Stretch Shop энэхүү сагаг эрүүл мэндийн цайг та бүхэнд онцлон хүргэж байгаа. Бид харь орны хорыг биш, генийн ямар нэгэн өөрчлөлтгүй эрүүл ундыг хэрэглэх нь зохимжтой. За сагыг цайны хувьд за нэг уут хэрэглэн таны хэрэглээнд маш боломжийн үнээр хүрч байгаа гэдгийг онцлоё. За нэг уут сайн дотор 25 ширхэгтэй та 25 өдөр хэрэглэх бүрэн боломжтой. За нэг ширхэг цайг та 250-аас 400 г усанд найруулж за хандлан ууж хэрэглээрэй. За өдөрт 4-5 удаа нэг ширхэг цайг ууж хэрэглэж болно гэдгийг энд онцлоё. Сагаг эрүүл мэндийн цай нь онцгийн элдв амт үнэргүй маш таатай мэдрэмжийг танд өрүүлэх болно. Ингэснээр өдрийн турш таныг эрч хүчээр сэлбэж, за бас урам зоригтой байхад танд тус төхөн болно. За ууж дуусныхаа дараа танд энэ харагдаж байгаа за идээг бол идэж болдог гэдгээрээ давуу талтай байгаа. Сагаг нь өөрөө үр тургамал учраас ерөөсөө өөрөө идэж гинэ гэж та ойлгож болно. Сагаг цайг хаан ч авч яван хэрэглэх боломжтой. Офис дээрээ, ажил дээрээ, гэртээ, за фитнестэй магадгүй машин дотор авч яваад хэрэглэх бүрэн боломжтой. Өөр ингээд алуугаан чилээл чилж өвддөг, нуруу муруугаар өвддөг, үе мөч өвддөг, янз бүрийн л байлаа л та. Тэр цайг ууснаас сайхан болчлоо. Одоо бол ерөөс өвдөх юм байх. Нойр хүлдэггүй байсан чи их сайхан унтах юм. Их сайн юм л гэж бодоод байна шүү дээ. Нөө хөлс дааварлаа, нэг сайхан оргол би тайвшрал. Өдөрт нь 3 аягал ууханд. Одоо гадуур хоол эзнээс болж одоо ходоод болон хорсох одоо надад бол бас их зовирлэрдэг. За тэгээ үүнээс болж одоо сагаг цайг одоо би одоо хэрэгжилж эхэлсэн байгаа. Хэрэглээд жил болж байна. Одоо миний ходоод хорсох зовироос бол одоо би бүрэн арилсан. Өөрснийхөө хэрэглэж байгаа шингэн зүйлийг бас эрүүл мэндийн цагаар солиод хэрэглээд үзээч. Ажлын бүтээмж маш их өндөр байгаа учраас та бүхнийг ч гэсэн бас эрүүл мэндийн цагаар хэрэглээд ажлынхаа бүтээмжийг өндөр байлгаасаа гэж би хүсэж байна. Сагаг цайг 5 ширхгийг худалдан авбал нэг ширхэг үнэгүй бэлэглэнэ. Сагаг цайнаа чихрийн шижин арилгах, хеликобактер устгах, цусан дах холестерин бууруулах, хаван хөөх, зүрх судасны үйл ажиллагааг дэмжих үйлчилгээтэй сагаг цайг 8 настай балчраас 80 настай буурлууд хүртэл ууж хэрэглэж болох эрүүл мэндийн 100% цэвэр байгалийн гаралтай бүтээгдэхүүн юм. Би ер нь бол бүжигчин бэлтгэл сургалт хийгээд их ядрахаар одоо энэ цайг уугаад илүү их нэг эрч хүч авдаг, яг сэргээш шиг санагддаг сайхан амттай. Уугаар нэг тайвшраад нэг сайхан болдог. Доторх үрийг бас нөгөө идэж болдог, жоохон үеиг байдаг. Урлагийнхын хөвчлийн эмэгтэйчүүд нөгөө бэлтгэл сургуультаа хийхээ болохоор биеийн жин нь ингээд нэмэгдээд идэх асуудлууд их гардаг. Харин одоо энэ цайг ууж хэрэгжилсэн хэрэглэснээс хойш биеийн жин одоо яг хэвэндээ тархлын системд илүү дэмжиж өгдөг системийг. Тэгээ тийм болохоор одоо ханиад том үед мэлдүү өвчлөлт нь их өртөмтгий биш байгаа. Цагаг цай нь за дотроо маш олон төрлийн амин дэмийг агуулж за эрдэс нэгдлүүдийг агуулсан учраас таны эргэтэн тогтолцоонд бүхэлд нь нөлөөлж чаддаг. Үүнээс хоргуйжуулах үйлчилгээг дурдъя. За бүсгүйчүүдийн маань хувьд хоргуйжуулах үйлчилгээг авснаар эрүүл мэндээ дэмжихээс гадна гоо сайхан бие галбирыг өөртөө зогслох боломжтой. Мөн та ижи аавдаа настан буурлуудаа эрүүл энхийг бэлэгдэж байгаа бол за энэхүү сагаг эрүүл мэндийн цайг авч өгөн бэлэглээрэй. Эмийн аргаар бус өдөр бүр цай хэрэглэн эрүүлжицгээе. Сагаг цай өдөр бүр эрүүл мэндийг дэмжинэ. Сагаг цайг 5 ширхгийг худалдан авбал 1 ширхэг үнэгүй бэлэглэнэ.